орчуулахад өдөр даач аврагч эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Энэ цагт хийсний бидэнд өгсөн үг Иохан номын 8:30-36. Иохан номын 8:30-36 та бүгдээрээ уншия. Ийн айлдахт нь түүнд олноро итгэв. Есүс өөрт нь итгэсэн юудэчүүдэд хэрвээ та нар үг дотор минь байвал үнэхээр миний дагалдагчд байна. Тэгээд та нар үгийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө гэв. Тэд хариуд нь түүнд бид Авраамийн удам бөгөөд хизээч хүндч боочлогдож байгаагүй. Та нар эрхчлээтэй болно гэж та юунд хэлнэвэ гэв. Есүс тэдэнд үннээрээ би та нарт хэлий. Нүгэл үйлдэгч бүр нүглийн боол. Боол гэрт мөнхөд байдгүй. Харин хүл мөнхөд байдаг. Иймээс хүү та нарыг чөлөөлвөл та нар эрх та нар үнэхээр эрх чөлөөтэй болно. Амен. Иймд хүү та нарыг чөлөөлвөл та нар үнэхээр эрх чөлөөтэй болно. Амен. Өнөөдөр үгийг хараад итгэлийн өсөлт сэдвээр эзний ивэлийг та бүгдтэй хуваалцахыг хүсэж байна. Бурхан бол хайр. Амен. Бурхан бол тэр хайрыг өөр арга барилаар бидэнд илчлэх боломжтой. Хайр гэж бид нар ярихад маш олон хүмүүс тэр өөрийнх нь хүсэл гэж байна, өөрийнх нь бодол гэж байна. Тэгэхээр энэ бол хайр, тэр бол хайр гэсэн энэ бодол зарчим үзэл бодол байдаг. Би ингэж хайрлаа, тэгж хайраа илчлэе гэж боддог. Харин энэ хүмүүсийн бүхэл бодол санааг даваад бурхан агуугаар сүнслэг хайрыг бурхан бидэнд үзүүлсэн. Амен. Бурханыг бид нар харах боломжгүй. Сүнс бид нар бурханыг харах боломжгүй. Гэхдээ бурхан бидэнд бурханыг илчилж өгсөн. Энэ бол хайраар бурхан бидэнд бол өөрийгөө илчилсэн. Тэр хайр нь хүний бодод төсөөлхийн аргагүй агуу хайр, мөнхийн хайр учраас тэр мөнхийн хайр нь бурхан Есүс Христийг бидэнд илгээж мөнхийн хайраа харуулсан. Тэр шалтгаан нь Есүс Христ мөнхөд оршигч бурхан ихэнд үг байсан. Тэр үг бурхан байсан. Тэр үг бол бурхан та хамт байсан. Тэр үг махбод болж бидэнд илгээсэн. Есүс энэ газар дээр ирээд хүмүүсийн бодод төсөөлөв. Үнэхээр тэр хэлбэр дүрсийг ч илэрхийлэх боломжгүй тэр хайрыг харуулсан. Есүс бидний гэм нүглийн төлөө загалмай дээр цовдогдог нас барсан хайр. Бурхан хайр гэж хэлэхэд бид нэр өөр зүйлээс илүүгээр цор ганц Бурханы хүү Есүс Христ энэ ертөнцийдээр ирж бидний гэм нүглийн төлөө өвхөн дахин амилж надад амийг өгсөн үгийг бид нар бодох хэрэгтэй. Энэ бол жинхэнэ хайр. Амен. Бусд хайрыг бол олон янзаар харах боломжтой. За хүн бол агуу гэж харж байдаг ч гэсэн бид нар бол энэ жинхэнэ агуу хайр гэдэг нь юу вэ гэхээр энэ бол Бурхны хайр. Амен. За бид нар бол маш олон хүмүүсийг бол сайшаадаг шүү дээ. Тэр хүн ийм хүн бол маш их гайхамшигтай хүн гэж хэлдэг бөгөөд үнэхээр чинь хамгийн агуу хайр гэдэг мэн бурхны үнэхээр гайхамшигтай үзэсгэлэнтэй хайр. Бурхан бол хайр. Тэгэхээр энийг бид нар яаж хүлээж авсан юм бэ? Есүс Христээр дамжуулаад бид энэ хайрыг хүлээн авсан. Амен. Тэгэхээр бид нар өнөөдөр үгийг харах юм бол энэ үгийг хэлэхдээ маш олон хүмүүс итгэсэн ингэж бид нар сая уншлаа. Маш олон хүмүүс итгэв. Ийм айлхад нь түүнд олноороо итгэвэ. За тэгэхээр бидний өнөөдрийн энэ үгийн сэдэв болохоор итгэлийн өсөлт. За итгэл гэдэг мэн итгэл дотор байж итгэлийн үе шат гэж байна.
Энийг бол бид нар ерөөсөө мартаж болохгүй. Энэ бол бидний зүрх сэтгэлийн бүр суурин суугдсан байх хэрэгтэй. Бид нарт бол итгэж итгэж итгэлийн өсөлт гэж байх хэрэгтэй. Энэ үе шат заавал байх хэрэгтэй. Маш олон хүмүүс би эзэнт итгэл мөнхийн улс руу явах болоо гэж боддог. Үгүй тийм биш. Итгэл гэдэг мэнь бурхан. Итгээд бурханд итгээ зогсохгүй, итгээд мөнхийн улс руу яваа зогсохгүй. А хэрвээ итгээд мөнхийн улс руу явна гэх юм бол ингээ дууслаа гэх юм бол өөр зүйл хэрэг байхгүй. Өөр зүйл хэрэггүй. Шагнал ямар ч зүйл хэрэггүй шүү дээ. Титэмч хэрэггүй. Тэгэхээр итгэл болно. Харин эзний үгийг өшөө илүү бид нар маш нэгэнгүй тодорхой харах юм бол Есүс итгээд мөнхийн улс руу яваа гэж бол хэлээгвэ. Амен. Харин эсэргээрээ харин энэ үгийг хэлэхэд маш олон хүмүүс итгэсэн. Есүс өөрт нь итгэсэн юудэ чүүдэд гэж хэлж байна. Йохан 8:30-31 дээр тэгээд итгэсэн юудэ чүүдэд хэрв та нар миний дотор байх юм бол тэгэхээр итгэл гэдэг мэнь итгэлийн өсөлт гэж байх хэрэгтэй. Итгэлийн өсөлт гэдэг мэнь дараа дараа чин шат байх хэрэгтэй. Маш олон хүмүүс энийг бол ойлгохгүй байна, мэдхгүй байна. Би зөвхөн итгэл болоо гэж боддог байх. Итгэсний дараа тэр итгэлийн үеийн шат гэж байна. Маш олон хүмүүс энийг ойлгохгүй байгаа учраас дараа нь итгэлийн амьдралаар харах, амьдралыг харах юм бол ямар ч өсөлт байхгүй, өөрчлөлт байхгүй. Бурхны талаарх бодол итгэх тусам бурхантай илүү ойрхон очих та байтал хин нэг хүнтэй бид нар нөхөрлөх тусам за гэр бүлийг харах юм болвол бивнийхээ бодлыг ч гэсэн сайн мэдэж хэдэг гэр бүлийн хүмүүс эцэг эхүүд хүүхдүүдийнхээ бодлыг хүүхдүүдний эцэг эхийнхээ бодлыг маш сайн мэднэ. За гэр бүлийн эхнэр төр хоёр ч гэсэн бивнийхээ бодлыг мэдэн шүү дээ. Яагаад тэгэхээр бүх нөхцөл байдал гэр бүлийн доор амьдарч байгаа учраас би өөрийнхөө нөхрийг мэдэн, би өөрийнхөө эхнэрийг мэдэн, ягаад ойрхон байгаа учраас би үнийг мэддэг шиг тэр нь бол гэр бүлийн харилцаа. Тэгэхээр итгэлийн амьдрал гэдэг маань үүнтэй адилхан. Итгэл дотор өсөлт гэж байна. Үе шат гэж байна. Явах тусам би өмнөхөр бурхныг мэдэхгүй байна. Үгүй энэ бол итгэлийн амьдрал биш. Итгэлийн амьдрал гэдэг бол явах тусам маш тодорхой бурхныг үзэж, мэдэж, ойлгож бурхан гэдгийг бурхан гэж шийм бэ гэдгийг бол өшөө идэг үнсгийн мэдхийг хэлнэ. Амен. Тихгүй байх юм бол миний итгэлийн амьдрал дотор маш том асуудал байна. Энд бол маш том асуудал байна. Жижиг асуудал биш. Бид нар бурхны бодлыг мэдэх хэрэгтэй. Биш бурхны сонирхолтой. Бурхны бидэнд өгсөн тэр хайр. Зөв бол гал халуунаар үзэж мэдэж ойлгож бидний амьдрал дотор итгэлээрээ улам илүү өсөж бурханд илүү ойрхон ойцсон итгэгч болох хэрэгтэй. Амен. Тэгэхээр эзэн итгэдэг хүмүүст бол үгээ хэлсэн. Тэгэхээр бид нар Библийн үгийг харах юм бол Есүс ирсэн тэр шалтгаан нь бол хүн төрлөختний аврал. Есүс Христ энэ газар дээр ирээд бол хийсэн гавья зүтгэл. Есүс Христ энэ газар дээр ирээд бидний авралын төлөө хурдан үхэл, хурдан амьлал үгүй тийм биш. Харин 3 жил. Тэгэхээр 3 жилийг бол яасан богд хугацаа вэ гэж харж магадгүй. Энэ бол нэлээд бас урт хугацаа. 3 жилийн дуршид бидний итгэлийн амьдрал дотор итгэлийн өсөлтөөр өсхийн тулд эзэн бол маш их анхаарч байсан. Тийм болохоор итгэдэг хүмүүст үгээ их өгснөөш биш. Христэд итгэдэггүй хүмүүст бол үгээ өгсөн удаа байхгүй цөөхөн. Эзэн болвол итгэгч нарт үгээ их өгсөн. Матай номын 5-ын за ерөөлтэй гэдэг тэр үг байдаг шүү дээ. Тэр үг ч гэсэн тэр дагалдагч нараа дуудаад итгэдэг хүмүүсийг дуудаад эзэн итгэдэг хүмүүст маш их анхаарал тавьж байсан. Амен. Яагаад? Итгэлийн өсөлтийн төлөө. Бидний итгэл дотор итгэлийн өсөлт гэж байх хэрэгтэй учраас. Тэгэхээр энд бол маш их гүнзгий хүсэл байна. Эзэн яагаад энэ ирээд Христэд итгэдэг хүмүүст итгэлийн өсөлтийг хүсэж тэр тал дээр ямар тодорхой анхаарч байсан тэр шалтгаан нь Есүс сайн мэдээ тараахаас эхлээд эзэнд бол
хэлсэн үг байсан. Гэмшээ, Бурхны хаанчлал ойрхон байна гэж хэлсэн. Аамен. Эзэн биднэрт танилцуулсан тэр зүйл байна. Амьмаар зогсохгүй. Бурхны хаанчлал. Бурхны хаанчлал. Дараа нь бид нарын очих тэр мөнхийн улсаар зогсохгүй. Бурхны хаанчлал энэ ертөнцийнхээр байна. Ирнэ гэдгийг хэлж байна. Тэгэхээр энэ бүх дэлхий дээр болоод Бурхны хаанчлал ирнэ гэж хэлээгүй байна. Энэ ертөнц бол харанхуй ертөнц учраас энэ харанхуй ертөнцийг захирч байгаа тэр нэгэн бол муу сүнс диавол. Диавол бол энэ муу ертөнцийг барьж байгаа. Тэр нөхцөл байдалд Бурхны хаанчлалыг ирэхийг, Бурхны хаанчлалд байхыг хүсэж байна. Аль нэг улс төр, аль нэг улсад байх бишээ. Энэ бол итгэдэг хүмүүст Бурхны хаанчлал ирэхийг хүсэж байна. Тэгэхээр Бурхны хаанчлал ирнэ гэдэг маань бид нар энэ газар дээр амьдарч байгаа ч гэсэн Бурхны хаанчлалын эрх мэдэл, хүч чадал, Бурхны хаанчлалын бүх хийл үнэн, Бурхны хаанчлалын алдар сүр бидний амьдрал дотор улам илүү ишлэгдхийг хүсэж байна. Энэ бол Эзний зориг. Тийм учраас итгэдэг хүмүүст итгэлийн өсөл төр өсхийг хүсэж итгэлийн өсөлтийн талаарх тэр үгийг маш их хэлсэн бөгөөд заавал та нарын итгэл дотор өсөлт байх ёстой гэсэн маш их үгийг Библиэр дамжуулж бидэнд өгсөн. Хэрвээ энэ чухал бишээ гэх юм бол итгэл мөнхийн улс руу явахд болоо гих байсан байх, харин гэтэл тэгж хэлсэнгүй. Харин энэ ертөнц Бурхны энэ ертөнцид Бурхны хаанчлал байна. Тэгээд бүх дэлхий дээр байгаа юм бишээ, зөвхөн итгэдэг хүмүүс дотор Бурхны хаанчлал байна. Тэгэхээр тэр улс гэдэг нь бидний мэддэг улсаас илүү сүнслэг, алдартай, гайхамшигтай улс. Амин. Бурхан энийг үзэж мэдхийг биднээс хүсэж байна. Тэгэхээр энэ улс Бурхны улсын төлөө бэлтгэлтэй, бэлтгэл хэрэгтэй, бэлтгэлтэй байж Бурхны хаанчлалд ирэхэд бид нар тэр хаанчлалд орж тэр Бурхны хаанчлал миний дотор байж би тэрийг мэдж үзхийн төлөө итгэлийн өсөлт заавал байх хэрэгтэй. Амин. Тэгэхээр миний та бүгдэд хэлсэн, би 8 настай Америкт очсон. Би Америкт очоод Америкт би очсон учраас би Америкт би очоод амьдрахад болоо гэж яагаад энд бол цаг хугацаа их орсон. Тэр Америкийн нөхцөл байдал бас хэрэгтэй. Би урд нь та бүгдэд хэлсэн үү? Би энд байхдаа Солонгост байхдаа 2-р анги баг сургуулийн 2-р ангид орохоос өмнө би бол Америк руу явсан. За тэгээд сургуулийн 4-р хувцс гэж байсан. За тэгээд Дерко эмэгтэй хүүхдийг шидэрх хүмүүсүүд, сандал хүмүүсүүд. Маш их хөөрхөн хувцлаад явсан. Тэгээд энэ Солонгост бол тэр бол маш их гоё. Одоо бол тийм хувц байхгүй. Тэр цаг үед бол байсан. 81 онд. Тэгээд би тэр хувцыг бол тэр чигээр нөмсөд сургуульд очсон. Америкт. Тэгтэл тэнд бол ёстой нэрэ инээдэм болсон. Би бол ерөөсөө ойлгоогүй. Би ийм гоё хөөрх хувцалчаа дагтчихээ. Америкт болохоор тэр сурагч нар намайг хараад тэр одоо юу вэ? Циркийн аялагч гэж харагдсан юм шиг байгаа. Тэгэл намайг хараад эхлээд би бол ийм хөөрхөн гоё хувцалцсан гэдэг өөргөө бодсон. За тэгэл 5 цаг өнгөрсний дараа би бол миний энэ хувц үгүй юм байна гэж бодоод би гэртээ очиж дахиад энэ хувцыг өмсөхгүй гэж. Тэгээд тэр сандал хаана байдаг, сандал яг удаа харж ийн гэсэн Солонгос гэсэн, Солонгос гэдэг нь хаана байдгийг гэж 80 дунд бол тэр хүмүүс мэдэхгүйсэн. Тэгэхээр энэ улс гэдэг нь соёл тэгэхээр гээд өөрчлөгдсөн. Ягаад тэр миний хувьд бол Америкт очиод хэд хоногийн дараа шууд сургуульд орсон. Вау. Гээ бурхан минь гэх хэмжээний маш их ялгаатай байсан. Хоол унд нь ч гэсэн ялгаатай байсан. Хоол унд нь аяг үнэртэй. Яаж ийм хоол идэхийг ингээл тэг бүхий л тэр орчин нөхцөл байдал, найс нар ч гэсэн.
Би багшийнхаа өмнө очиод ингээд мэдлэнгүүт багш бол гайхаал хай гэж тэгдэг үсэн. Тэгээд би толгоо доош нь болгоод харахад бол багш болохоор намайг миний нүүдл өнөдрөө харж яргээд байсан. Тэгэхээр би чинь яаж тэр надаас настай хүний нүдийг харах юм гэсэн тийм соёл, солонгосын соёл, Америкийн соёл бол ийм ялгаатай байсан. Америкт очиод бол би очисон өдөр тэр шөнө анхны шөнө маш их Хьюстонд очисон байгаа. Тэр өдөр пасторуд ирсэн сүм чуулганы. За тэгэл манай ах нар тань хамаатан садангууд байсан. За тэгэл дөрвөн машин ирс биднийг авсан. За бид нар явж байхад машин болоод маш их тэр эвдэрсэн. За тэгэл бүгдөө л машинууд нь хоорондоо осол гараад энэ бол Америк юм бэ гэдгийг бол харсан. За тэгээд Америкт очихгүйтэй би энэ бол үнэхээр өөр улс юм байна гэдгийг хүүхэд байсан ч гэсэн мэдсэн. Тэгээд энд бол энэ нөхцөл байдал дасахын тулд цаг хугацаа хэрэгтэй байсан. За тэгээд сүүлдээ энэ соёлын шоконд орсон. Тэгээд сүүлдээ бол маш их сонсож ярихаасаа илүүгээр маш их сонсох хэрэгтэй болсон. Мурдан англи сурахын тулд тэгээ би тэр 7-8 настай байхад бол би тэр арга барилыг сурч явж байсан. Ганцаараа үйлж байсан, үйлж байсан, харамсч байсан, үйлж байсан, ууралж байсан, үйлж байсан. Ээжтэй уурлан сүүлдээ нэг жил өнгөрөөл. Тэгэл англи хэлээр жоохон ярээд ирэхэд бол жоохон амьдрахаар боломжтой болсон. Тэгээ тэр нөхцөл байдал дасхад бол би Америкт амьдрах боломжтой юм байна. Энд өсөх боломжтой юм байна. Хин хинтээ би бол ялах боломжтой юм байна гэсэн тийм зүйл сэтгэл болсон. Тэгэхээр бурхан Есүсийг биднэрт илгээхэд бидний мэдэх ёстой зүйл, заавал мэдэх ёстой зүйл юу гэхээр Бурхны улсыг бидний илгээсэн тэр улс биднэрт ирсэн байна. Энэ ертөнцид ирээ зогсохгүй. Тэр хол байгаа улс биш, харин энийг мэд хэрэгтэй. Есүс биднэрт итгэдэг хүмүүсийн хувьд Бурхны хаанчлалд бол бид нар бас дасан зогсох хэрэгтэй хизээ. Мөнхөд энэ улсад очоо тэнд дасан зогцох бишээ. Харин одоо энэ газар дээр байхдаа бид нар Бурхны улсад дотор дасан зогцох хэрэгтэй. Бурхан бол намайг ингэж өдөрдөж байна. Намайг бол өөрчилж байна. Мөн бас энд бидний амьдарч байгаа улс гэж байна. Бидний сайн мэддэг Солонгос улс, бидний соёл, бидний үнэхээр тэр дээрээс уламжилж ирсэн тэр арга барилуд гэж байна. Тэр ёс заншил, тэр улс намайг барьж байна, намайг татаж байна. Тийм болохоор энэ ертөнцид амьдрах, зогцсон амьдрах энэ ертөнцийн жинхэнэ миний амьсгал, миний бол төрсөн нутаг гэр гэж бол намайг өдөрдөж байгаа бол харин Бурхан үгүй, та нарын нутаг хаана вэ гэхээр Бурхны улсаа, Бурхны улсад та нар зогцсон амьдрах хэрэгтэй. Тэхийн тулд Бурхан Есүс итгэдэг хүмүүст итгэлийн өсөлтийг итгэл дотроо үсгийг хүсэж тэр итгэлийн өсөлтийн талаар үгээ бол маш их өгсөн. Амен. Би Америкт болвол тэр зогсон амьдрна гэдэг мэнь бол хэцүү байсан. За тэгээд цаг хугацаа их орсон. Одоо ч гэсэн мөн бас тийм зүйлүүд байдаг миний хувьд. Тэгэхээр итгэлийн амьдралаар амьдрахдаа бид нар энэ ертөнцид зогсон амьдрах биш, харин Бурхны хаанчлалын арга барил нь Бурхны арга барил. Амен. Тэр Бурхны арга барилын барил бол бидний амьдрал болж бид нар хаашаас ч явсан гэсэн гайхамшигтай Бурхны үнэхээр тэр ажлуудыг бид нар үзэж мэдэж ойлгох хэрэгтэй. Тийм болохоор бид нар үйлс номыг харах юм бол Илч Павлыг ч гэсэн харах юм бол энэ бол үнэхээр өөр ертөнциос ирсэн хүн байна гэмээр өөр ертөнциос ирсэн хүн шиг харагдсан. Маш олон хүмүүс тэнд байсан. Юудэчүүд байсан, Ромын олон зуутын дарга нар байсан, зуутын дарагч байсан, Ромын хаанчлалч байсан, Юудэгийн хаанчлалч гэж тэр үед байсан. Гэтэл их маш их сонирхолтой нь энэ илч нар Христэд итгэдэг хүмүүс
болов маш их өөр ертөнцөөс амьдарч байгаа юм шиг тэгж харагдаж байна шүү дээ. Тийм ээ, Бурхны улс ирж тэр улсын дотор орж зогцсон амьдарч байгаа учраас аамен. Бид нарт бол ийм өсөлт маш их хэрэгтэй. Өсөлт яагаад бид нарт хэрэгтэй юм бэ гэхээр Тэнгэрийн хаанчлалд орохын төлөө өсөлт биш ээ, харин бид нар Есүс Христийн нэрээр Есүсийн сусарга, Есүсийн гавья зүтгэлээр бид нар гэм нүглээс уучлагдаж Бурхны хүүхэд болсон. Бурхны хаанчлалд орно гэдэг нь аль хэзээний бид нар бол энэ эрхийг авсан мөнхийн усад очно. Амен. Амен. Бат итгэлтэйгээр амен гэж хэлээрэй. Харин Бурхны хаанчлал энд ирчээд байна. Маш олон улсууд байна, маш олон алдрууд байна, маш олон эрх мэдэл байгаа ч гэсэн Бурхны эрх мэдэл хүч чадал энд байна. Тэрийг бол үзэж мэдэж мэдэх. Энэ бол маш их чухал тийм болохоор Есүс энэ үгийг дахиад харъя. Энэ үгийг за ийн айлтхад түүнд олноороо итгэв. За маш олон хүн итгэсэн. Итгэсэн хүмүүст үгээ хэлсэн. Өөрт нь итгэсэн юудэчүүд хэрвээ та нар үгэн дотор минь байвал үнэхээр миний дагалдагчид байна. За энэ бол дараачийн шат. Маш олон Христэд итгэдэг хүмүүс итгэх юм бол болоо гэж боддог бол харин бид нар итгээ зогсохгүй. Түүний үгэн дотор байх хэрэгтэй гэдгийг энэ дээр хэлж өгч байна шүү дээ. Эзэн энийг хүсэж байна. Бурхны үгэн дотор үнэхээр бид нар байж үнэхээр түүний үгийг хүлэмжилж байна уу? Өшөө илүүгээр түүний тэр үгэн үг, эзний үг. Би өнөөдрийн хүртэл амьдарч ирсэн миний энэ соёл, удамшил, нөхцөл байдлыг бол эзэнний үгээр бол өөрчилж. За Христэд итгэдэг хүмүүс бол шоконд орох хэрэгтэй. Бурхны хаанчлал эрхийн болов бид нар шоконд орж хурдан миний энэ сурсан соёлчлал энэ Америк, Солонгос, Монгол соёл, ертөнцийн соёл гэдэг нь Бурхны хаанчлалын соёлоос маш их өөр юм байна гэдгийг мэдэх хэрэгтэй. Тэрийг ойлгох хэрэгтэй. Маш олон хүмүүс айн ертөнцийн сайн сайхан амьдрахын төлөө за би Библийг номолж би магистрийн сургууль сурч байхдаа тэндээс зааж исэн зүйл байсан. Бурхны үгийг бол энэ ертөнцид зогцсон амьдрахаар заа гэж хэлдэг байсан. За би яг л эхлээд тийм ээ би энэ ертөнцид амьдарч байгаа юм чинь зөв гэж бодсон. Тэгээ хүмүүстэй бол ингэж тэмцэлдэх хэрэггүй, хүмүүсийн өмнө бол галзуурсан юм шиг тэгж бүү ярэ гэж хэлдэг. Энэ үгийг яавал би хэн нэгэн хүний өмнө амар тайвныг энэ ертөнцид сайн амьдарч сонин үйлдэл хийхгүй, сонин галзуу хүн шиг харагдахгүй тулд энэ ертөнцид зогцсон амьдар талар цаа гэж хэлж байна. Гэтэл үйлс ном дээр бол тэгж хэлээгүй шүү дээ. Амен. Тэгэхээр бид нэр энэ ертөнцид тэгэл иймэрх байл би Христэд итгэдэг хөө ингээд нуугдах нуугдаж тэгж хэл гэж бол хэлээгүй. Харин би бол Христэд итгэдэг хөө би энэ ертөнцийн соёл гэж байгаа ч гэсэн энэ ертөнцийн соёлоос илүүгээр сүнслэг гайхамшигтай тэр эзний хаанчлал дотор амьдарч байна. Тэр бол энэ ертөнцийн алдаан дотор ертөнцийн алдаа гаргахад Бурхны хаанчлал бол амжилттайгаар алдаагүйгээр явна. Энэ ертөнцийн намайг бол шоконд оруулахад харин Бурхан бол надад агу ялтыг өгч тэр хайрыг мэдүүлж энэ ертөнцийн намайг энэ ертөнцийг ялах нэгэн болгодог. Энэ бол үйлс номын бүхэл дөрөвдөрх амийн. Тийм болохоор Еврей номын 11-ийг харах юм бол маш олон итгэдэг хүмүүс ертөнцийн бол түүнийг яхаач мэдхгүй байсан гэсэн. Тэгэхээр тэр шалтгаан нь энэ ертөнцид би яаж зогсон амьдрах уу гэсэн тийм зүрх сэтгэлээр амьдраагүй харин би бол ялна, муу сүнсийг ялж, энэ ертөнцийг ялж, өөрийгөө ялж, Бурхны хаанчлал ингэж гайхамшигтай улс би Бурхны хаанчлалын
хүнээр амьдрна гэсэн итгэл өсөлт байх хэрэгтэй. Амен. Тийм учраас бид нар эзний хэлсэн үгийн дагуу надад итгэдэг бол авралыг авсан. Харин итгэдэг хүмүүс аврал авсан юм бол дараачийн шатруу явах шалтгаан нь юу вэ? Миний үгэн дотор бай шалтгаан байна. Үгэн дотор байх шалтгаан байна. Та нар өөрсдийнхөө ёс заншлыг хурдан хайж, өөрийнхөө бодлыг хурдан хайж, өөрийнхөө арга барилыг хайж Эний хурдан байхгүй болохын тулд миний үг бол та нарын гол чухал төв болох хэрэгтэй. Тэгэхээр хурдан миний үгэн дотор ирээ, миний үгэн дотор бай гэдгийг хэлж байна. Тийм болохоор эзэн үннийг мэддэг хүн миний дагалдагч болно гэж хэлсэн. Үгэн дотор минь байвал үнэхээр миний дагалдагч болно. Итгэлийн амьдрал ийм өсөлт байх хэрэгтэй. Итгэж байна уу? Тэгэхээр тэр үгээс бид нар үгээр дамжуулаад бид нар өөрчлөгдөн, тэр сургаалаар дамжуулаад бид нар өөрчлөгдөнө гэдэг нь ямар үг вэ гэхээр өнөөдрийн хүртэл миний амьдарч ирсэн тэр бүхэл арга барил болон бурхны хаанчлалд улсын төлөөх бурхны улсын тэр арга барил хоёр өөрөө. Тэгэхээр энэ бол би бурхны маш олон хүмүүс өөрчлөгдөхөд бурхны дотор хүмүүс итгэлийн амьдрал амьдрах. Би урд маш их хараалын үг хэлдэгсэн, одоо хараалын үг өөрчлөгдөв хэлэхээ байсан. За энэ бол өөрчлөлт мөн. Гэхдээ ихэнх хүмүүс бол энд бол хангалттай гэж бодож байна. Харин сайн хүн болно гэдэг маань эзэн бол энийг зөвхөн хүсээ зогсохгүй, харин бурхны хаанчлалын Бурхны улсын итгэгч хүн болоо. Та бүгдийн мэдлэг, та бүгдийн хүч чадал, эрх мэдэл, та бүгдийн бат зэрэг хаанаас ирэх вэ? Тэнгэрээс ирэх хэрэгтэй. Амен. Тийм учраас Мусусыг ялж, чөтгөрүүдийг ялж, сүнсний ертөнциг хаглан гарч тэнд бол би даван гарах хэрэгтэй. Эзэн энийг хүсч байна. Тийм. Дагалдагч нар байх хэрэгтэй, болох хэрэгтэй. Амийн өшөө үгийг харах юм бол үнэн та нарыг мэдэх юм бол үнэн та нарыг чөлөөлнө гэж хэлсэн. Тэгэхээр биднэрт бол эрх чөлөө хэрэгтэй. За би бол энэ ертөнцид болж байгаа зүйлүүдийг уншиж байна, харж байна, сонсож байна. Тэгэхээр мэдээж энэ ертөнцид байгаа зүйлүүдийг хүн болгон үзэж мэдэж ойлгож байгаа шүү дээ. Бидний хувьд үргэлж энэ ертөнцийн бодол соёлд бол үргэлж энэ баригдсан байдаг байна. Тэгэхээр бид нар өндөр үгийг харах юм бол чи бол нүглийн бол чи өнөөдрийн хүртэл нүглийн бол байсан, ертөнцийн бол байсан, муу сүнсний бол байсан. Харин дараа нь харах юм бол Иохан номын 8-ыг унших юм бол та нарын авч муу сүнс явж байсан. Харин та нар боолын амьдралаар амьдарсан, эндээс ирэх чөлөөлөлт хэрэгтэй гэдгийг хэлж байна. Тэгэхээр бид нар өвчнөөс идэхийн тулд өвчнөөс чөлөөлөгдөх хэрэгтэй. Маш олон хүмүүс энэ бодолд бол баригдсан байна. Өвчин ертөнцийн соёл эдийн засгийн хувьд ч гэсэн маш их баригдсан байгаа учраас ямар ч эрх чөлөө байтгүй эндээс гарах хэрэгтэй байтал өвчин гэх юм бол гээл ямар нөхцөл байдал одоо бол энэ бол ерөөсөн коронавигийн нөхцөл байдал маш их байгаа учраас тэнд бол ерөөсөн хүмүүс маш их стрессэнд орж байна. Маш олон янзын хандлага байна. Тэгэхээр бид нар энэ дотор орохосоо илүүгээр тэнд бид нар хогсоолоод дэгэдэж явахосоо өмнө бурхны хаанчлалын хүн болох хэрэгтэй анханасаа эхлэв. Амен. Тэр нэгэн хүнийг эзэн хүсэмжилж байна. Амен. Тэгэхээр бидний хувьд заавал итгэлийн өсөлт заавал байх хэрэгтэй. Итгэдэг хүн юм бол үгийг анхаарч үгийн дотор байж өөрчлөгдөхөд эзний чинхэн дагалдагч болно. Эзэн Элч нартаа сүлчүүдэд тушаасан зүйл юу вэ гэхээр маш олон итгэгч нар хэрэгтэй байна гэж бол хэлээгүй. Тэрийг бол хүсэхгүй байгаа юм бишээ. Матай номын 28-ыг харах юм бол та нар яваад дагалдагч бэлдээ гэж хэлсэн. Дагалдагч нарыг маш их бэлдэхэ гэж хэлсэн. Тийм учраас маш олон зүгээр Есүст итгэх хүмүүс хэрэгтэй гэж бол хэлээгүй. Маш олон дагалдагч нарыг босгоо гэж хэлсэн. Эзний хүссэн
зүйл. Тийм болохоор дагалдагч, дагалдагч нар эзний үгийг мэдэн ойлгож, бурхны хаанчлалыг үзэн мэдж, бурхны хаанчлалын өдр алдрыг үзэж мэдсэн хүмүүсийг бурхан хүсэж байна энэ ертөнцид. Энд зүгээр итгэж байна гэд энэ ертөнциг бол ялах боломжгүй. Би бол итгэгч хүн үгүй тийм биш. Бид нар энэ төгсвөлийн талаар яриад байна. Төгсвөлийн талаар одоо ч гэсэн дэлхийн төгсвөлийн цаг үеэ одоо ч гэсэн бидний юм бол мэдхгүй байгаа тэр үеүүдэд бол маш олон зүйлүүд өөрчлөгдсөн. Тэгэхээр бидрийг мэдхгүй байгаа тэр үед хоорногийн ард, улс төрийн ард маш олон зүйлүүд бий болж байна. Энэ бол дэлхийн төгсвөлийн талаар хөгнөлт хэрэгжиж байна. Харин бидний хувьд үнэхээр бэлтгэлтэй байж чадаж байна уу? Зүгээр итгэдэг хүмүүс бол бэлтгэлтэй байж чадахгүй, харин итгэл дотор өссөн хүмүүс, үгэн дотор байгаа хүн, дагалдагч болсон тэр нэгэн, шинхэн бүрэн төгс ирэх чөлөөтэй болсон тэр нэгэн бол бэлтгэлтэй болсон байна. Амин. Тийм болохоор заавал бидний итгэлийн амьдрал дотор дагалдагч байж, ирэх чөлөөтэй байж, хаана ирэх чөлөөтэй байх вэ гэхээр бид нар Есүсийн цусаар гэмнүглээс чөлөөлөгдсөн, Есүсийн нэрээр чи төрөөс бид нар чөлөөлөгдсөн үнний үгийг мэдснээр энэ бол маш чухал. Ирэх чөлөөтэй байх хэрэгтэй. Ямар ирэх чөлөө вэ гэхээр миний бодол санаа, зүрх сэтгэл, үзэл бодлоос бол бид нар чөлөөлөгдөх хэрэгтэй. Ертөнцөөс чөлөөлөх хэрэгтэй. Бурхны хаанчлал руу орсон ирэх чөлөө байх хэрэгтэй. Амен. Маш олон хүмүүс би гэм нүглээс уучлагдсан гэсэн тэр ирэх чөлөөтэй байж, харин миний зүрх сэтгэл дотор ирэх чөлөөтэй байгаагүй. Өөртөөсөө амен гэж өнөөдөр үгийг харах юм бол чи үннийг мэдэх юм бол тэр үнэн чамайг чөлөөлнө гэж хэлсэн. Тэгэхээр үннийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө. 32:8 Иохан номын 8:32. Тэгэхээр үгийг мэдэхгүй байх тусам бурхныг ойлгож, бурхны усыг үзэж мэдэх боломжгүй. Харин би энэ үгийг улам илүү мэдэх тусам ирэх чөлөөтэй болж энэ ертөнциос чөлөөлөгдөж энэ ертөнцид Тэрийн ертөнцөд маш их үзэсгэлэнтэй гэж зарим хүмүүс бодоод байдаг. Энэ ертөнциг харах юм бол Еврей намын 2-р дээр юуж бичсэн байна вэ гэхээр хүн төрлөختнийг хүлсэн тэр зүйл муу сүнс бод өхлийн айдсаар. Тэгэхээр энэ ертөнц бол айдас, өхөл, гэм нүгэл. Энэ дээр бол ерөөсөө хараал дотор бол баригдсан байна. Эндээс бид нар чөлөөлөгдөх хэрэгтэй. Харин тэр чөлөөлөлт гэдэг нь үгийг өшөө илүү мэдэх тусам. Амен. Тийм болохоор та нар үннийг мэдэх юм бол энэ дистрал бол үннийг мэдэх тусам бидэнд ирэх чөлөө байна. Амен. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал дотор заавал өсөлт байх хэрэгтэй. Итгэлийн амьдрал бол заавал өсөх хэрэгтэй. Түүний төвн юу вэ гэхээр үгийг бол маш их гүнзгийсэн ойлгох ухаарах хэрэгтэй. Би 2-7 хоногийн өмнөөс эхлээд за тэгээд жинхэнэ итгэл хичээлийг бид нар бол удаан хийж ирсэн. За 2017 оноос жинхэнэ итгэл хичээлийг хийсэн. Тэгээд 241-р цаг 42-р цаг хүртэл хийсэн байна. Тэгэхээр энэ хүртэл жинхэнэ итгэл хичээлээр дамжуулаад итгэлийн бэлтгэлийг хийсэн гэж бодож байна. Би та бүдээс дахин хүсэж байна. Энэ 7 хоногт та бүдээс би хүссэн. Эзний өдөр та бүдээс дахиад хүсхийг хүсэж байна. Өнгөрсөн 3 дахь өдөр. Өнгөрсөн 3 дахь өдөр хэр За тэгээд 237 дахь жинхэнэ итгэл хичээлээ сонсоод 241 хүртэл та бүдээ сонсохыг хүсэж байна. YouTube дээр монгол хэлээр бүгд байгаа. Солонгос хэл дээр байгаа. Орос хэл дээр байгаа. Хүссэн хэлээрээ сонсохыг хүсэж байна. Иманвель, Сөүл Иманвель чуулга гэдэг болох юм. Тэгэхээр та бүгд бол үгийг сонсохыг хүсэж байна. Эцэн Миний үгэн дотор байх юм бол үннийг мэдэх юм бол үннийг мэдэх юм бол ойлгох юм бол тэгэхэд чөлөөлөгднө гэж хэлсэн. Тэгэхээр энэ зүйлүүд бол үг бол бидний дотор байж өөрчлөгдөх хэрэгтэй.
Би бол маш их зүйлүүдийг бол 2-7 хоногийн туршид би бол бэлдсэн. 2-р өдрийн хүндэтгэл мөрөвл энэ ч оны хүндэтгэл мөрөвлч гэсэн мөн адилхан. Тэр энэ Бурхны Тэнгэрийн талаар ойлгосон болов итгэлийн амьдралаар бол маш их тусдын болно. Миний бүхэл арга барил бодол үзэл миний бүхэл намайг болоод энэ барьж байгаа энэ ертөнцийн бүхэл зүйлүүдийг бол ерөөсөө шууд үгүй болох боломжтой тийм үг. Тэгэхээр та бүгдийг заавал сонсох хүсэж байна. 237 дахь цагаас эхлээд итгэлийн өсөл заавал хэрэгтэй. Итгэгч хүмүүс заавал өсөл хэрэгтэй. Тэр итгэлийн дээр өсөлтийн дээр өсөлт байж бурхны хаанчлал хизээ хүртэл өссөн итгэлээр өссөн хүмүүс гэдэг нь сүүлийн шат. За бид нар миний харахад сүүлийн шат нь бол ийм байна. Би жинхэнэ итгэл дотор өсөлт байж эсний үнийг ойлгож жинхэнэ бурхны унсыг мэдсэн гэх юм бол бурхны хаанчлал тэнд байна, энд байна бишээ гэж хэлсэн шүү дээ. Амин. Тийм ээ, тэр бол бурхны унс бол энэ ертөнцид байхгүй. Хаан байна вэ гэхээр дээр байна. Итгэдэг хүний дотор байна. Амин. Тэгэхээр бурхны хаанчлалыг үзэж мэдсэн хүмүүс би харахтаа хамгийн чухал онцгой тэр зүйл байна. Итгэх тэр итгэсэн хүмүүс тэгэхээр юу вэ гэхээр бат зориг. Амин. Тэгэл бүгд төр өш өш гэх мэт бүгдлээ итгэл. Энэ бол хүмүүсийн өөрийн бодол биш ээ. Бат зоригтой итгэлтэй байх хэлж байна. Миний хүү өгсөн ч ам дахиж амьлнаа гэсэн бат итгэлтэй байна. Байхгүй байгаа зүйл ч гэсэн байна. Энэ бол бат итгэл байна. Мого миний хүд рүү хатгсан ч гэсэн би амьдрал гэсэн энэ бол бат итгэл. Амен. Би яагаад тэгэхээр би бурхны хаанчл бурхны улс дотор амьдарч байгаа учраас бурхны улс бурхны улс гэдэг нь ямар нэгэн зүйлүүд биш ээ. Бурхны улс бол онл биш, зарчим биш. Бурхны улс бол чихэн бодтой байдаг. Тэр эрх мэдл хүч чадал бурхны хаанчлалын тэр хүч чадал гэдэг нь энэ ертөнцийг ялах улс. Амен. Тэр бас миний доктор байна. Чинхэн байна. Гэсэн тийм бат итгэл байх юм болов миний итгэлийн дотор өсөлч юу вэ гэхээр бат зориг итгэлээ. Илч Паулийн хувьд би Илч Паулийг харахтаа маш их сурсан. Энэ бол үнэхээр сүүлийн дөрөвдөрхөө. За сүүлийн үед бол бид нар өөрийн залбирлаа Илиягийн талаар уншиж байгаа. Одоо Элишагийн талаар бас уншина. Тэгэхээр тэдний энэ тэр үнэхээр бат итгэлтэй зоригтой байгаа байдаг хаадууд бол яаж чадахгүй. Энэ бол ямар нэг сул дээр дүрдүрх биш байсан. Тэгэхээр Иммануэль чуулган үнэхээр бат итгэлтэй зоригтой чуулган байхыг хүсэж байна. Итгэлтэй зоригтой байхын тулд итгэл дотор заавал өсөх өсөлт хэрэгтэй. Тэр өсөлтийг эзний бидэнд хэлсэн үгийн дагуу миний үгэн дотор бай. Миний үг чамайг өөрчлөн. Ертөнцийн ажлууд биш. Энэ ертөнцийн бүхэл соёлыг хай. Мөдөн соёл мөдөн зүйлүүдийг бол хай. Бурхны улс дотор ор. Тэгээд миний дотор бурхны эрх мэдл хүч чадал бол өснө. Тэгэж бат итгэлтэй байхад бат итгэлтэй байсан хүмүүст болон хүч чадал илэрнэ. Бид нар залбирахад таач гисэн бурхан сонсох болоо гэж залбирч байгаа хүмүүс бол заримдаа хариултаа авдаг, заримдаа бол хариултаа авдаггүй. Харин бат зоригтойгоор залбирч байгаа тэр хүмүүс бол шал өөр байдаг. Иммануэль чуулган итгэлийн дотор өсөлтөөр итгэлийн өсөлтөөр өсөж үргэлж үзэж мэдж бурханы үнэхээр тэр дотор бат итгэлтэй зоригтой байхыг хүсэж байна. Тэр бат итгэлтэй зоригтой зоригоор бол энэ дэлхийн төгсгөлийг ялна гэдэгт итгэж байна. 어떻게 우리가 이길 수 있느냐?
дэлхийн төгслийг бид нар яаж ялах вэ гэхээр бид нар хий ойш ойш гэж болохгүй, харин бурхны энэ бат зориг итгэл хэрэгтэй, бөгөөд бидний итгэл хөдлөлт бас хэрэгтэй. Тэгэхээр Эммануэл чуулган өссөн, ялсан, сэргсэн сүм чуулган байх Есүсийн нэрээр үүж байна. Бүгд нэг хамт залбирцгаая. Бурхан эзэн минь танд талархъя. Эзэн минь та Эммануэл чуулганыг өдөр даач. Эммануэл чуулган энэ ертөнцийг даван гарсан, энэ ертөнцийн соёлыг даван гарч, энэ ертөнцийн сүм бодлыг даван гарсан сүм чуулган байхад дуслаач. Бурхны хаанчлал ирсэн. Тэр Бурхны хаанчлал бидний дотор байж, тэгэхээр энийг үзэж мэдсэн, ойлгосон сүм чуулган бидний байхад дуслаач. Бурхны хүч чадал бэлтгэсэн байхад, энэ ертөнцийг заавал ялсан сүм чуулган байхад эзэм дуслаач. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Цагт ариун зоо барина. Ариун зоогийн төлөө. 2-р Коринт номын 2-р Коринт номын 11-ийн 이것은 너희를 위하여 내 몸이니 이것을 행하여 나를 기념하시고 19년 동안 이와 같이 잔을 가지시고 가시되 이 잔을 내 피로 세운 새 언약이니 이것을 행하여 마실 때라. Учир нь би та нарт дамжууснараа эзнээс авсан чухам хүү баригдсан тэр шөнөө эзэн Есүс талх аваад талх өргөн хувааж, энэ бол та нарын төлөг миний бие мөөг намайг дурсаж үүнийг үйлдэлсэн тэрчлэн зоогийн дараа мөн аяг авч, энэ аяг нь миний цус ар дотоо шинэ гэрээ юм. Үүнээс та нар уух болгондоо намайг дурсаж үүнийг үйлдэлсэн учир нь энэ талхыг эдэж энэ аягнаас уух үүдэ та нар түүнийг ирэх хүртэл эзний үхлийг тунхлах юм аа. Тийм хин нэгэн зохисгүйгээр эзний талхыг эдэж аягнаас уухаваас эзний бие ба цусны буруутан болно. Аливаа хүн өөрийгөө шалгаж байгаа талхыг эдэж аягнаас уу, учир нь эдэж ууж буй хүн бие зүг хин ихлаагүйгээс эдэж уул өөртөө шийтгэл авчирна. Үүнээс болж тэгэхээр энэ ариун цоо гэдэг мэн зүгээр нэг дурсамж, ариун цоо гэдэг мэн ямар нэгэн билег тэмдэг бишээ, харин бид нар эзний дурсан сонж энэ ариун зоогийг хийж байна. Тэгэхээр бид нар энэ цагт талхыг эдэж дарснаас уухтаа миний арга барилаар биш, миний зүрх сэтгэл биш, харин эзний хүслийн дагуу бид нар хэрэгж үйлдэхийг хүсэж байна. Бид нар бол үргэлж эзнийг дурсан санамж байгаа хүмүүс. Үхсэн хүмүүсийн дотроос хэнийг бид нар дурсан санах вэ гэхээр дахин амьсан Есүс Христийг л дурсан санана. Тэгэхээр энэ цагт ариун зоог барихтаа үнэхээр зүрх сэтгэл дотроо та бүгд дарсыг ууж талахыг хэрэглэхийг хүсэж байна. За бүгд нар хамт залбирцгаая. Бурхан эзэн минь танд талархъя. Бурхан эзэн та бидэнд хайраа харуулж, Есүс Христтэй харуулсан танд талархъя. Та бидний гэм нүглийг уучлан цогцмадэр цовдлогдсон нас урж бидэнд амийг өгсөн танд талархъя. Эзэн таны өнхөр хийсэн гаяа сүтгэлийг эзэмний ариун зоогоор дамжуулаад эзэн таныг дурсан санж талархаж эзэн танд дуулууртай байхыг хүсэж байна. Эзэн минь цагт ариун зоог барьж байгаа бүх хүмүүсийг эзэн та хүмүүсийн зүрх сэтгэлийг өдөртөн өрөөж өгөөч. Есүсийн нэрээр залбирч байна. Амен.
залбирцгаая. Бурхан эзэн минь танд талархъя. Эзэн таны тушаасны дагуу ариун цог барьла. Эзэн та бид бүгдийг өдөрдөж, эзэн таны бүрэн төгс үр сэтгэлээр эзэн таны дурсан сансан юмаа чуулган байхад туслаач. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Зарлал бай. 2-7 хоногийн туршид эндээс үйлчлэл авсан хүмүүстэй сургалт явагдаж байгаа. Сүүмээр явж байгаа учраас бүгд гэрээсээ интернетээр дамжуулж хийж байгаа. Үнэхээр сайхан цаг. 1-р өдөр солонгосчууд, 4-р өдөр манай цуглааны орсууд дахиад давтаж энийг үзэхэд маш их сайхан. Тэгээ бид нар бол энийг хурааж авч байгаа. Сонсч чадаагүй хүмүүсийн төлөө бас тавиныг бол дамжуулж байна. Тэгэхээр үнэхээр энэ үйлчлэлийг авсан хүмүүс эзний дотороос нэг сургагдаж байгаа талархъя. Өнөөдөр энэ материалыг бас аваад яваарай. Та бүгд заавал энэ материалыг уншаад төрөлөө бэлтгэхийг хүсэж байна. Тэгээд сая өнгөрсөн 7 хоногт бол Star-ийг хэсгэж хуучин машин авсан. Чи сандэ манай ахлахчаар дамжуулаад үнэхээр сайн машин авсан. Хуучин машин ч гэсэн тэгээд та бүгд харахаас өмнө машины хараад явах өөрөө. Тэгээд машин яаж тас юм байл гэсэн тийм тэмдэг тавьсан байгаа. Үнэхээр бурхны тусламжаар ахлахчаар минь дамжуулаад үнэхээр сайн машинтай болсон. Орсын цуглаан бол 34 болсон явж байгаа. Явах тусам орсууд бол манай цуглаан маш их болж байгаа. Тэгээд орсуудад маш их сайн мэдээ дамжуулж байгаа. Тэгээд тэр орсуудад зориулж машин бийлсэн. Үнэхээр сайхан мэдээ. Үнэхээр манай сүм чуулган өсөж байна. Маш их өсөж байна. Тэгээд орсын чуулган тусдаас магтаж байна. Эсэндээ хүндэтгэл мөрөөл өргөж байна. Орсын хүндэтгэл мөрөглөнтэй та бүхэн сайн залбирч өгсөж байна. За тэгээд монголчууд ч гэсэн бас сүм цуглаантай бас сүм цуглаанд бас сэргийг хүсэж байна. Олон монголчуудын эрхийн төлөө бас та бүхэн залбирч өрөө гэж хүсэж байна. Одоо эзэн Есүс Христийн ивэл Бурхан Аавын хүссэн хайр, ариун сүнсний нөхөрлөл хүч чадал би эзний хүссэн итгэлийн итгэл дотроо өсөж, итгэлийн дотроо үргэлж өсөж, эзний хүссэн Бурхны улсыг мэдж, тэр дотор амьдрий, бат зоригтай бай, ертөнцийг ялж, муу сүнсийг ялж, өөргөө ялсан итгэгч бай гэж одооноос эхлээд
бүхэл итгэгчдийн мэндээр мөнхөд байх болтугай. Амен.